다 이렇게 옥산 상원들은 되게 있다. 아, 이제 옥산 상원들은 되게 있다. 삭 40 минут гаруйтай чандчаад арга чулуулсан байлтай. Мөн жигнүүрийн аргаар уурандаа бүх юм нь болон доор нь хийсэн овцнууд маань хүртэл амтан шингэн. Энэ ууцанда маханда. Цагаан сарынхаа ширээн дээр л тавихал үлдэж явах шиг тэ. Нитгэлийн жоох ингээд цэвэрлчүүл. Oh, no.
Harchi Mo